Ажлын туршлага уу? Байхгүй шүү дээ. Аа, сайн байна уу хчээ? Сайн, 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 сайн. Юу, зарын дагуу ярьж байна хчээ. Тий. Цөөхөн ажилт юм уу те? Аа, хаана юм бол манай байр юм биш үү? Өг нь. Тий. Аа, сайн байна уу хаа? Зарын дагуу ярьж байна. Тий, манай ч авна гэсэн үү? Орчуулгын газар юм байна. Тэг юу тач уулзах уу хаа? Эмэгтэйг авахгүй. Яа, би чадахгүй нэ. Үгүй би чадахгүй. Яаж чад ямар гоё юм бэ? Яа. Яа. Үгүй би чадахгүй нэ. Ой, Арука ой. Юу вэ? Эдгээр чи ой. Юу болоод байгаа юм бэ? Энэ гэр орон чи ямар хогийн сав уу? Чи эдгээр бүгдийг мөнгөөр авчиж байгаа юм уу? Ха? Аа, арайч тэ. Би чам би мөнгөгүй байгаа шүү гэж хэлээ үстэй. Дугаа! Суудана. Ха? Өнөөдөр би ажиллахаар л За. Улаан дипломтой намайг сүүхэнд ажилд авна гинэ. Би чадахгүй гэсэн. За. Тэгээ би эмоор уйнаглаад өөрийнхөө дуртай гомгоо авах гэж дэлгүүр орлоо. За. Тэгсэн чинь миний дуртай фэнсийн гомж дөрөв төрлөөд юм байна шүү дээ. Чиглэний дээлгүйгээд хэлсэн чинь халуун ногоотой байна. Яс нийшүүлтэй байна. Улаан левел ямттай байна. Баг зэрэг халуун ногоотой. Тэр яах вэ? Тэгээд ийм одоогоо мөнгөөр аваад тахтай яах юм бэ? Хүний яриаг үд сонсооч. Чиний идээд байдаг энэ онсов чинь энэ мэд чинь нэг компани байна шүү дээ. Нэг газраас оруулж ирдэг. Одоо энэ бусад газрууд чинь гоминго шаарддаг бол манай фэнсийнхэн чинь жигэндэг юм байна шүү дээ. Тэгээ би бас ахиад жоох судлаа. Манай фэнсийнхэн чинь ингээд азтан шалгаруулах гэдэг цуглаа зарлцсан байна шүү. Тэрэнд нь одоо чиний хүсээд байгаа iPhone 17, За. iPad тэгснэ маус, хутга, жакет, нэрч, цаг гэл бүр нийтдээ 2026 азтан шалгаруулахаар болцсон байх шүү дээ цаан чинь. Чи тэгээд суулаад итгэж ингээд Энд чиний хүсээд байгаа 17. Чиний хүсээд байдаг хутга, маус. Энэ тэгээ юу юм? Энэ ингээл зүйл юм аа. Би чам чамд зориулаад бүгдээрээ ганцаараа идлээ заяа энэ гэрт. Юу өдр 17 хутгын логитэй чи маус энэ гэж штэ. Энэ гэрт би хийж чадах ажлаа олсон. Би зүгээр л идэх юм байлээ шүү. Тэг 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 нэр. Чи энэ цуг ид заяа. За. 2026 азтангийнх нь нэмрэх нь юу л. Харин шалаа байгаа дуусчлаа. Баярлалаа. Аа, ус ууя гэж үү?